Энэхүү видеог Монголын эмэгтэйчүүдийн санд зориулан бүтээв. Big man in a suit of armor. Take that off. What are you? Genius, billionaire, playboy, philanthropist. Филантропист гэж хэн бэ? Энэхүү асуултанд хариулахын тулд бид эхлээд филантроп гэж юу болохыг ойлгох нь зүйтэй юм. Филантроп нь филэн антропос буюу хүн төрөлхтнийг хайрлах гэсэн эртний грек үгнээс эхтэй. Филантропийн гол зорилго нь аливаа асуудлын өнгийн хэсгийг бус эх үүсвэрийг шийдвэрлэхээр зорьдог торшин. Өөрөөр хэлбэл нийгэмд тулгамдж буй асуудлыг шийдвэрлэхийн төлөө ажиллах. Нийгмийн сөрөг талыг илүү эерэг болгохын тулд хариу нэхэлгүй чин сэтгэлээсээ туслах. Ирээдүйн хойчин үеийн төлөө сайн сайхан зүйлийг бүтээхэд ямарваа нэгэн байдлаар тусалж дэмжих. Хүн бүр нас хүйс, шашин шүтлэг, үндэс угсаа үл харгалзан тэгш эрхтэйгээр амьдрах орчныг бий болгохын төлөө тэмцэх. Бидний өмнөх үе бидний төлөө амь бие цус хөлсөө зориулан олсон эрх чөлөөг хадгалан үлдэхийн төлөө. Өөрсдийн цэнгэр гаригийг илүү сайн сайхан газар болгохын тулд хийсэн үйлдэл бүрийг хэлнэ. Тэгвэл филантропист гэж хэн бэ? Бидний сайн мэдэх жишээ нь Microsoft компанийн үүсгэн байгуулагчдын нэг Билл болон Мелиндагийн сангийн тэргүүн Билл Гейтс юм. Мөн Walt Disney шинэ үеийн уран бүтээлчдийг бэлтгэх сургуулиудыг барьсан байдаг. Монголчууд бидэнтэй хамгийн ойр жишээ нь Лантун дохио төрийн бус байгууллагын үндэслэгч Ganjiguhl юм. Түүнчлэн Amnesty International хүний эрхийг хамгаалагч хөдөлгөөний хамт олонг дуртаж болох юм. Үүнтэй адил олон байгууллага хүмүүс бий. Та ч бас тэдний адил филантропист болох боломжтой. Танд амжилт хүсье.